Оройн эрхэм үзэгчтэй халуун цэг мэдээллийн хөтөлбөр өнөөдөр бэлтгэсэн мэдээ сурвалжлагаа хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Эх 7 хоногийн даваа гарагаас түрээсийн Орос улсны цахим бүртгэл эхэлнэ. Бүртгэл 14 хоног 24 цагаар явагдах юм а. Цахим арга бүртгүүлсэн иргэдээс шаардлага хангасан иргэдтэй иргэн холбогдох материалуудыг авах юм байна. Энэ талаарх мэдээллийг одоо үзэгч та бүхэндээ дэлгэрүүлэн өргөж байна. 972 айлын Орос улсны 30% нь бол энгийн төрөөс. За 30% нь бол 5 жилийн хугацаанд өмчлөх боломжтой хэлбэрээр төрөөсөө өмчлөх гэж ярьж. За 40% нь бол төрөөсөө Орос улсны барих зорилготойгоор газарчлуулалт төрөөс зарцуулагдана. За энэ бүгд бол Улаанбаатар хотын иргэд буюу одоо агаар хөрсний бохирдлыг бууруулах үүднээс инженерийн дэд бүтцгөө гэгддэг одоо гэр ороолол гэж ярьдаг. Тэгээд энэ гэр орооллын луу чиглэсэн гэж байна. Иргэд ер нь одоо хэдэн төгрөгтэй байхад энд хамрагдах болно вэ? За зөвхөн энгийн түрээс бол хамгийн багадаа бол 137,550 төгрөгөөс эхэлж байгаа. За хамгийн дээд нь 411,000 төгрөг болно. Энэ бол квадрат метр болон тухайн нөгөө 8 төрлийн иргэдээсээ хамаарат энэ үнэ нь бол хэлбэлцэн. За өмчлөх бол одоо урсгалын төлбөр төлсөн тохиолдол болон төлөөгүйгээд ингээ хоёр хэлбэр байж байгаа. За энэс шалтгаалаад сард төлөх төлбөр нь 284,000-аас эхэлж байгаа. Хамгийн бага нь 284,000 төлөх боломжтой. За хамгийн дээд нь бол сая 600,000 төлөх боломжтой. Ийм байгаа. Энийг гэсэндээ сар болгон сая 600,000 төгрөг төлөх гэдэг юм. Хамгийн дээд нь энэ хамгийн том квадрат нь. Тэр нь одоо хэдээс хэдэн метр квадрат байна вэ? Хамгийн бага квадрат нь бол 39 метр квадрат, хамгийн том нь бол 69 метр квадрат гэж. За танай байгууллагын ажилтан одоо иргэнээс 2019 он гарсаар цэргийн 4 алба хаагч амьд байна. Инх цагт цэргийн эрдэм суралцгаар явсан аавын хүүгүүд амиа алдаад байгаа асуудлаар холбогдох байгууллагууд мэдээлэл өгдөггүй, нууж хаасан байдалтай хэвээрэнэ. Амиа алдсан 3 байлдагчийн нэг нь зэвсэгт хүчний жанжин штабын харьяа 336 дугаар ангийн алба хаагч бол бусад 3 нь хил хамгаалах ерөнхий газрын алба хаагчид байсан юм а. Хил хамгаалах ерөнхий газарт одоо цэргийн алба хааж байгаад амь насаараа болоод эрүүл мэндээрээ хохирсон энэ алба хаагчдын ар гэрийнхэн шаардлага хургуулахаар ирсэн байна. За миний хажуу зогсож байгаа Мөнх Туяа гэж энэ хүн бол одоо Өмнөгов аймаг дахь 167 дугаар ангид алба хааж байгаад одоо хохирсон ийм байлдагчийн ээж байгаа. За тухайн үед одоо 5 дугаар сарын 28-ны өдөр 28-наас 29-нд шилжих шүүн одоо байлдагч Батамгалан харуулт гарч байхдаа өөрийгөө буутсан гэдэг ийм тайлбарыг цэргийн ангийнхныхын зүгээс өгдөг. За гэхдээ буудахтаа сум нь одоо хойноос нь орсон байдаг тийм үү? Хойноос нь гэж л юу шийдвэр гараад байгаа шиг лээ. Нөгөө госпиталд хөвчөж явах эмчнэр нь ч гэсэндээ нөгөө харчаад ерөнхийдөө анх нөгөө очихт нь би яг байсан байхгүй юу. Тэгээ эмчнэр хараад яхад нөгөө урагшаага илүү задарсан. Тэгээд араасаа буудалсан байх магадaltaй ер нь бол баг тийм гэж. Тэгээ учир мэдэх хүн бол баг хараад мэддэг л гэж хэлээ л дээ. Танад ер нь тухайн цэргийн ангид хизээ албанд татагдсан тийм ээ. Цэргийн ангийнхныхын зүгээс ямар шалтгаанаас олж одоо өөрийгөө буутсан гэдэг ийм тайлбарыг өгдөг юм бэ? За манай дүү чинь одоо энэ 18 оны 10 сард тийм цэргийн ангид явсан. Алба хаахаар явсан. Тэгээд одоо тэр учир явдал гарснаас хойш ерөөсө цэргийн ангиас ирж уулзч ирсэн юм бол байхгүй. Тэгээд ийм учир шалтгаан гарсан. Энээс болж инглээд хэлсэн ямар ч тийм мэдээлэл өгөөгүй байгаа. Одоо хүртэл бид нар ямар ч мэдээлэлгүй шүүх шинжилгээний дүгнэлт нь ч гараагүй. Одоо энэ 5 сарын 28-нд гарсан хэрэг шүү дээ. Тэгээд тэрнээс хойш одоо баг 2 сар бараг болцсон юм шүү дээ. Одоо ер нь дүүгийнх нь биеийн байдал ямар вэ? Биеийн байдал нь бол ер нь жоохон муу байгаа. Одоо нөгөө хамаагүй хөдөлгөөн хийж болохгүй. Нөгөө артерийн судас таарсан байгаа болохоор судас нь нөгөө хамаагүй хөдөлж бариад юм хүм өргөөд ч юм уу жоохон хөдөлгөөн ихэд тэр нөгөө тасраад хагараад явах юм бол цус алдаад бас одоо амь насанд эрсдэлтэй гэж байгаа л да. Тэгээд тийм байхад нь бас нөгөө аймгийн цагдаагийн хэлцээс бас маад дуудуулсан байсан. Тэгээд бид нар нөгөө эндээс эмчийн бичиг хийлгээд явуулсан байхгүй юу. Өөрийн биеэр ирж аймаг руу тийш явах юм ч боломжгүй байсан. Өмнөгов аймагт очиж мэдүүлэг өгөөрэй гэж дуудаж байгаа юу те? За танай дүүгийн тухайд одоо өөрийгөө буудах ер нь ямар боломж байгаа вэ? Тухайн үед одоо харуул гарч ирсэн гэж байгаа те. Харуулын цэргийн буу сумгүй байдаг гэсэн ийм мэдээллийг бас их сурвалжууд өгч байгаа. За яг дүү чинь өөрөө ямар мэдээлэл өгдөг вэ? Угаасаа тэр нөгөө цэргийн ангид 16 оноос хойш гэсэн баха ямар ч байлдагч одоо байлдагч нар тэгээ харуул гарч байгаа байлдагч нарт ямар ч сум өгж гаргадаггүй гэсэн. Тэгээд манай дүүгийн хувьд гэвэл одоо өөрийгөө буутсан байх бид нар бол ямар ч үндэслэл хайгаад болохгүй байгаа. За
За шаардлага авчирсан юм байна тийм ээ. За хил хамгаалах ерөнхий газар дээр ирсэн өөр бас нэг хүмүүс бол одоо Дорноговь аймгийн их хит сумаас ирсэн хүмүүс байгаа. За үзэгчид одоо манай сайтын үзэгчид бас мэдж байгаа ах. За бид өнгөрсөн 6 дугаар сард 7 дугаар сарын ихээр одоо наадмын өмнөхөн бид одоо Дорноговь аймгийн их хит сум руу томилтоор явж ажилласан. За ингэхдээ одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын 084 дугаар анги 84 дугаар ангид алба хааж байсан одоо байлдагч амиа ээгүүтгсэн байдлаа амь насаа алдсан гэдэг энэ хэргийг сурвалжилж яваад ирсэн. Тэгвэл одоо талигаачийн аав ээж бас хил хамгаалах ерөнхий газарт хандгаар Улаанбаатар хотод ирсэн юм байна. За өнөөдөр та бүхэн бас шаард бичих бариад ирж байгаа шүү байна тийм үү? Тэгээд би одоо миний хуугаасаа та нар мэдж байгаа. Насураад одоо хэд 20 тончлоо. Тэгэхэд тэр шүүх шинжилгээний хариу мэддэхгүй байна. Ямар ч 180 дугаар ангиас ярихгүй байна. Бид нартай ярина гэж одоо тэгсэн. Тэгээд одоо өчтөр бид нар одоо уцыг аваад өөрснөө асуусан. Тэгээд маргааш ярина л гэсэн. Одоо бол ямар ч хариу шинжилгээ хариу байхгүй. Тэгээд нэг одоо ингээд хүний аим ингээд эрсдэл өнгөрчдөг л ер нь болчиход байгаа юм шүү. Тэгээд одоо ер нь тэг 100 Сүхбаатар онгоны тэг 184 дугаар ангид би бол нэрээ харамсаж байна. Хэцүү байна. Би ингээд нэг намайг ингээд очиход угаасаа хайрцгийг бэлдсэн, хүүгийн маань орогт хийцэн. Тэгээд зулын асаасан 2 зураг угаацсан. Тэгээд угаасаа буйныхаа нэмийг одоо энэ чи гарах уу яах уу гэдээ асууж ирсэн. Одоо бүр тийм болцсон юм биш үү. Тэгэхээр над ингээд түмний хүүхдийг одоо ингээд авч яваад цэрэг татлага гэж авч яваад ингээд бид нар шиг дээлтэй ингээд халуун зүг даралтын ихсгээд ингээд зүрхийн өвдгöd ингээд байх хэцүү. Тэгээд дахиад ийм хэрэг бити гараасаа наа чи ингээд битгий олон ээж аавууд битэр шиг ингээд эдийг эмтрээсээ гэж би бодож байна. Энэгээр л зогсоох ёсоо. Миний хүүхдээ л ойрхон одоо сая хүртэл ингээд цэрэг ингээд өөрийгөө буутсан гэж энэ бол хизээж худлаа. Өөрийгөө буудна, өөрийнхөө амин төрнө гэж ерөн хүн ер нь байхгүй дээ, байхгүй. Би бол байхгүй. Угаасаа би хүүгээ миний хүү зан характараас бод ерөн өөр төсөв төвчээртэй айллаа бодоход миний хүү аминдаа хүрэх хүн, миний хүү хүрэх хүн биш. Би угаасаа харамсалтай байна. Танай хүүхдийг одоо хэлэхдээ модноос өөрийгөө боомлоод нас орсон гэдэг ийм тайлбарыг хэлсэн те. А гэхдээ одоо биеийн дээр нь маш олон шарах соргууд байсан. Эгч нь бол тэрийг бол эндээс яваад угаасаа тэр шин сонсчоод би тэр анги руу явсан. Тэгээд их чин дөнгөж ноорт ороод тэр ноорт байсан онгоны миний үг авчирсан сайд юуг нь. Тэгээд ороход бол би нүрийг хараад гарсан үгээ. Тэгээд доош бол хараагүй тэрийг бол аав нь ах нар нь харсан байгаа. Чин нүрийг хараад миний зүгээр унтчих байгаа юм шиг л ээжтэй байгаа юм шиг л харагдсан. Одоо мэдээж их хүн одоо үрээ алтахаас илүү хохирол гэж байхгүй тийм ээ. Тийм учраас та бүхэн бас олон байгууллагуудад хандаж энэ хүсэлт өргөдлөө өгөхөөр ирсэн байна тийм үү? Тий, өнөөдөр би угаасаа хүүгийнхаа хувьд номыг уншуулъя. Тэгээд би хүүгийнхаа төлөө явъя гэд ирсэн. Битээр тэгээд одоо энд яагаад өргөх бичих өгөх гээд ингээд хил хамгаалах ерөнхий газар ерөнхийлөгч Баттуулах хоёрд өгөх гээд ингээд аав тэр ирчээд байгаа зорж. Тэгээд тэрийг гачирч авах байлгүй дээ. Ядаж бид нартай уулздгүй ч гэсэн бодож байна. Энэ хил хамгаалах ерөнхий газраас та нартай ер нь холбогдоогүй. Хил хамгаалах битгийл байж ирсэн ангийнхан захирагч холбогдоогүй. Тэр заставын дарах одоо байдаг байх. Тэр дарагч биднэртэй холбогдоогүй. Тэгэхээр хэцүү байна. Үрээ алдна, миний хүүхд байхгүй болцсон мэдээж байхгүй. Дээр нь биднийг ингэж их сэтгэл санааны юунд оруулдаг нь ямар учиртай юм бэ? Хэцүү байна эгчт нь. Эгчт нь байтугай миний ах トゥ нар биднэрт бүгдэнд нь хүн юмлээ болчоод байна чи. За бүгдээрээ юу ч гэсэн тэгвэл хил хамгаалах руу бичгээ өгөх гээд явж үзгүй те. Гэхдээ удирдлагуудад нь өгч болох уу? Болгоомжтой ярьт. Болгоомжтой ярьт гэсэн. За. Тэ одоо юунда нууж хаад юм бэ? Гараад ирээш. Гараад ирнэ. Бичгээ өгчвөл явахгүй л бид нар яа. Өөр нь гараад нууж өгчөө. Хаягаа хэд хоногийн дараа авах уу гэдэг нэг юм асууж байгаа. Өөр юм байх. Өөрөөр өчнөө минут тосоогоод байгаа гэдэг. Мотод нэг дугаар. Яах вэ? Таныг өөрөө ороод Би тут эдэлтэй байна. Шууд амжилт яагаад телевиз орж байгаа юм бэ? телевизээр орох боломж. Яагаад телевиз? Хоёр алаас нэг хүн бичгээ аваад тэгээ орчихдгоо. Яагаад телевиз оруулах гэж байна? Телевиз орох болохгүй наа. Телевизээс нуух юм юу байгаа юм бэ? Эсвэл гарч ирээд мэдээд Цэргийн байгууллага ингэ цэргийн байгууллагаараа хүний алдаа юм болохоор байгууллага шүү. Энерги зогсож идэг.
Юу гуцаад байна. Тэгээ нам дарчаад байхгүй. Тэгээд доод дээр үнийг явуул тэр харагдчих. Цомбон цаана дарга нар нууруулаа. За хил хамгаалах ерөнхий газар дээр бид нар одоо 15 цаг 40 минутаас хойш одоо 32 минут энэ байгууллагын үүдэн дээр зогсож байна те. За хэвлэл мэдээллийн хэрэгслийг оруулахгүй ар гэрийнхэн нь ороод ир гэсэн ийм зүйлийг одоо үүдний ажилтнууд руугаа хэлээд өөрсдөө гарч ирдгүү бас одоо энэ хүмүүсийг оруулахдаа хэвлэлгүйгээр өөрсдөө орж ирээ гэсэн ийм зүйл утсаар яриад ингээд одоо хүлээлгээд байна. Тэгээд одоо эцэд одоо ажлын цаг 5 гэдэг угаасаа болно. Тарнаж тэгээд гадаан зогсож байгаа тоног түнжүүд чамаагүй уулз бичгээ өгье гэж бодож байна. Ямар ч ийсэн чинь. Тэ ахын энэ юм юу яаж байна? Ахын Дорнов аймгийн хятаас явж байна. Тэр 984 дугаар анги дээр заставд 4 дугаар застав бас үйл явдал хөөгөө алдчихад одоо ингээд арга яагаад ийм. Та ямар албан тушаалтай? За би мэдээлэл сэтгэл зүйн мэдээлэл сонирхлын хэлцээний дараа хорондоо директор гэж юм байна. Шаардлага авах юм. Энэ шаардлагын хариуг та хизээх боломжтой танаа. Цагдаагийн байгууллага одоо шалгаж байгаа шүү. Бид нар ямар дүгнэлт хийх боломжгүй шүү дээ. Цагдаагийн байгууллага дүгнэлт гарсны дараа л одоо. Гэтэ цагдаагийн байгууллага энэ хэрэгтэй холбоогүй шүү дээ. Хэрэг гарахдаа танаа байгууллага дээр гарсан шүү. Дотооддоо хяналт шалгалт хийсэн үү? Яг бид нар чинь ямар ч асуудал ярих асуудал байх хэм бороотой. Хяналт шалгалт хийсэн үү ер нь? Хяналт шалгалт байнга явагдаж байгаа. Яагаад байнга явагдаж байхад ингээд цэрэг эрсдэд байдیں۔ Хилийн цэргийн харьяа одоо 3 цэргийн ангийн 3 алба багч амнасаа аллаа шүү дээ он гарсаар. Танах ер нь хариуцлага яаж дээшлүүлж байгаа юм бэ? Шалгалтын дараа л дүгнэлтээ гаргана. Энэ асуудлаар мэдээлэл авахгүй байхаа. Зориг дотор дараа. Уламжлалт. Та нар хариуцлага яаж дээшлүүлэх юм? Яаж сайжруулах юм? Тайлбар өгөлтөө 3 хүн нас орчоод байна шүү дээ. Яаж тайлбар өгөх юм бэ? Яаж хариуцлага сайжруулах юм бэ? Цагдаагийн байгууллага шалгаад дүгнэлтээ гаргаагүй учраас бид энэ асуудлаар асуугаагүй. Ер нь хариуцлага яаж сайжруулах юм бэ? Энэ бас нэг айл юм байна. Хоёр айл. Хоёр айлын арга гэрийн төлөөлөл. За би энэ дараагаас уламжлаад хариуг хугацаанд хизээ хариуг нь өгөх юм. Өргөдлийн хариуг сарын хугацаанд хуулийн хугацаанд хэвлэл мэдээллийн хэрэгсэлд та хариулт өгөлтөө. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Олон улсын валютын сангаас арилжааны банкуудын дүрмийн санг яаж бүрдсэн гэдгийг шалгана гэсэн хүсэлт тавиад байгаа юм а. Нэр бүхий зарим арилжааны банкуудын дүрмийн сан хэтэрсэн, хууль бусаар бүрдүүлсэн гэх асуудал яригдж байна. Энэ талаар эдийн засгийн байнгын хорооны дарга улсын их хурлын гишүүн Дамбочроос тодруулсныг одоо өргөж байна. Гот нэг асуудал байна. Олон улсын валютын сангаас арилжааны банкуудын дүрмийн санг яаж бүрдүүлсэн гэдгийг шалгая гэдэг ийм хүсэлтийг тавьсан. Харин үүнд бол Монгол банк одоо ямар байдлаар оролцож байгаа вэ? Одоо нэр бүхий одоо 2-3 банкны асуудал хүндэрчлээ гэдэг ийм мэдээлүүд байгаа. Яг дүрмийн сангаа одоо хууль бусаар ч юм уу бүрдүүлсэн тийм тохиолдлууд ер нь байгаа болов. Энэ дээр та эдийн засгийн байнгын хорооны даргааны хувьд тайлбар өгөөч тгөө. Ер нь зүгээр одоо системийн гэдэг юм уу хамгийн том 4-5 банкыг бол өөрөө хөрөнгө бол нэмэгдүүл гэсэн байж байгаа. Энэ бол худалдаа хөгжлөх оломт хаан банк гол юмнууд те энэ банкуд байж байгаа. Тэгэхээр энэ банкуд бол 19 сарын 31-ээс өмнө хэрвээ өөрөө хөрөнгөө нэмэгдүүлж чадахгүй байх юм бол өөр арга хэмжээнүүд авахар хууль баталсан. Тийм учраас эдгээр бол 19 сарын 31-ээс өмнө 27-28-ны үед бол бүх өөр хөрөнгөнүүдэд тавьсан шаардлагын дагуу нэмэгдүүлсэн байж байгаа. Гол нь тэгэхэд бол 170 хэдэн тэрбум одоо худалдаа хөгжлийн банк гэхэд бол 240 хэдэн тэрбум гэдэг их усүр нь хаанаас гарсан ямар мөнгө юм бэ? Хаанасаа нэмэгдүүлсэн бэ гэдгийг бол олон улсын валютын сан шалга гэж байгаа. Тийм учраас энийг бол бид нар бол одоо олон улсын валютын сангаас тавьж байгаа тэр аудитын компаниг бол оруулж их усүрэн шалгуулахад бэлэн байгаа. Үндсэндээ бол зөвшөөрсөн гэж ойлгож болно. Тэр их усүр нь бол одоо тэр нь одоо янз бүрийн мөнгө биш албан мөнгө өөрөөр хэлбэл татвар төлсөн гэдэг юм уу эрүүл зөв мөнгө байх юм бол одоо асуудал байхгүй. Тэр их эзлүүд нь бол тэр үүргээ биелүүлсэн. Тэгэхдээ мөнгө нь өөр газраас хамаагүй газраас гэдэг юм өөр хуу хүмүүс оруулсан гэдэг юм янз бүрийн мэдээлэл байна гэдгийг олон улсын валютын сан бидэнд хэлээд байгаа. Тэгэхээр тэрийг бид нар хэлж байгаа нээлттэй байгаа. Энийг бол шалгаа үзэл валют нэг юу
одоо аудит оруулаад гэж олон улсын аудит оруулаад. Та түрүүнд нэг тоо хэлсэнтэй Голомт банк 170 орчим тэрбум, Худалдаа хөгжлийн банк 240 орчим тэрбум гээд энэ хэмжээтэй мөнгөөр одоо өөрийн хөрөнгөний хэмжээг нэмэгдүүл гэж байгаа мó эсвэл ийм мөнгө байршуулсан үнийг шалгая гэж байгаа мó? Үгүй ийм хэмжээний мөнгнүүдийг ердөөсөө Монгол банкнаас өөрөө хөрөнгөөр нэмэгдүүл гэдгийг өөрөө дагалгавар өгсөн байсан. Хуулийн дагуу өөрөөр хэлбэл бараг жил гарны өмнө хууль гараад тэрнийхэн дагуу ийм хэмжээний мөнгнүүдийг ийм банк ийм хэмжээний мөнгнүүдийг нэмэгдүүлэх нэ. Аудит хийх явцад бол өөрийн хөрөнгөө энэ хэмжээгээр нэмэгдүүлэх бол дутаж байна. Эсвэл одоо өөрийнх нь тэр хадгалан эзэмшилт бай өөрийнхөө хөрөнгөнүүдийг зориултын бусаар ашигласан байна. Тийм учраас энэ хөрөнгөнүүдийг нэмэгдүүлэх гэж ийм өөрөө даалгавар өгсөн байсан тэрийгээ л нэмэгдүүлсэн байж байгаа. Зарим арилжааны банкуд хөгжлийн банкнаас зээл аваад өөрийн хөрөнгөний хэмжээгээ нэмэгдүүлсэн ийм зөрчил илэрсэн юм биш үү? Зээл аваад өөрийн хөрөнгөний хэмжээгээ нэмэгдүүлж болдго юм уу? Энэ дээр яагаад Монгол банк хяналт тавихгүй байгаа юм бэ? Хөгжлийн банкнаас зээл авч өөр хөрөнгөөр нэмэгдүүлсэн тийм болов байхгүй. Тэгэхдээ би дахиад хэлж шээ одоо бол өөр хөрөнгөөр нэмэгдүүлсэн тэр мөнгнүүдийг шалгах олон улсын аудитын байгууллагууд гарч иж байгаа гэж. Системийн хэмжээнд нөлөөлөх хөрөг үнийг жижиг банк дампуурах чаа гэдэг ийм мэдээлэл байсан. Үүн дээр танд мэдээлэл байна уу? Одоохондоо бол ямар нэгэн байдлаар банк бол дампуурахгүй хаа. Сая бол бас нэг сайхан нэг банк дампуурсан. Тийм учраас бол одоо байн ингээд банк дампуур бол энэ бол сайнны эдийн засагт сайн тохио биш л гэж хэлж байгаа. Төв банкны ерөнхийлөгч өөрийнхөө найз нөхдийн банкыг дампуурах гээд байгаа ийм баланс нь алдагдчихад байхад хамгаалаад байна гэдэг ийм мэдээллүүд хэвлэлээр яваад ирсэн. Ер нь энд Монгол банк арилжааны банкуудыг хянаж шалгах тал дээр ер нь хэр шудраг хэр одоо үнэн чи ажиллаж байгаа юм бэ? Яг хэр сайн ажиллаж байгаа юм бэ? Энэ Монгол банкны үйл ажиллагааг бол та бүхэн хянах үүрэгтэй шүү дээ, тийм ээ? Монгол банк бол сая Монгол банкны хууль баталсан. Монгол банкны хуулийн дагуу Монгол банкны ерөнхийлөгч бол одоо бүх газруудад бүх арилжааны банкнуудаар бол улсын байцаагчийн эрх хэдэлдэг болсон. Өөрөөр хэлбэл шууд зогцоодог, шууд шалгадаг, шууд одоо бүх юм нь үзэж хардаг. Тийм учраас бол бүх эрх нь Монгол банкнд шилжигдсэн байж байгаа. Би Монгол банкны ерөнхийлөгчийг өөрийнхөө найз нь ч гэдэг юм уу хууль бос юм хийж байгаа гэж бодохгүй байна. Тэр хүн өөрөө бол нэлээ хариуцлагатай аширхан учраас бол тиймэрхүү нь бараг хийдэг баха гэж би бодож байгаа, хийхгүй баха гэж бодож байна. Тийм учраас яг хөө зүгээр янз бүрийн яриа гаргадаг хэвлэл мэдээлэлээр хэрэгтэй хэрэггүй ярианд гардаг тэр бүхэнд бол нэг хэтгээд ах юм байхгүй. Гэхдээ Монгол банкн дээр бол шалгалт явуул гэдэг нь би хэлж байгаа шүү дээ. Нээлттэй байж байгаа. Шалгах ажлын хэсэг байгуулсан байж байгаа. Содбаатраар ахлуулсан сайдын ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байна. За хизэнээс гэж нэ уучлаарай. Хизэнээс их хурлаас Монгол банкыг шалгах ажлын хэсэг байна тий. Тэгээ ажлын хэсэг гараад ажиллаж байгаа шүү дээ. Ганцхан асуулт асууч. Капитал банк дампуураад бас 2-3 сар болж байна тий. Энэ хугацаанд бол төр хэмжээний мөнгө алдах юм нөхцөл байдал үүсчихэд байгаа. Энэ мөнгийг иргэн төвлөрүүлэх тал дээр мөн хадгаламж эзэмшигчдийнхаа хохирлыг барагдуулах тал дээр яаж ажиллаж байгаа вэ? Хадгаламж эзэмшигчнүүд бол өөрсдөө мөнгнүүдийг авч байгаа. Тэгэхээр бол хадгаламж эзэмшигч нарын одоо юу гэдэг нэг хадгаламжийн даатгалын корпорац бол мөнгнүүд нөхч байгаа. Тийм учраас 20 сая хүртэлх одоо хүмүүсийг бол өгч байгаа. Тэрнээс дээш хүмүүсийг бол бас хөрөн мөнгөний одоо сая бол бүгдээрийг тоолж авсан шүү дээ. Тэгээ борлуулна ингээд бүх одоо тэр дараагийнх нь хадгалж эзэмшигч нар төрийн мөнгө бас тэнд байж байгаа хохирсон хүмүүсийн мөнгөнд өгч эхэлнэ гэсэн үг. Тэнд байж байгаа хөрөнгө бол нэлээд мөнгө байж байгаа. Одоо 60 гаруй тэрбум төгрөг байж байгаа. Тийм учраас бол энэ хэмжээний гарсан өргөдөл хаах боломжууд нь байгаа. Төрийн хэдэн төгрөг байгаа вэ капитал? Төрийнх бол 200 гаруй тэрбум байгаа. Энэ мөнгийг яах вэ? Бас энэ юм юм борлуулж л үгүй шүү дээ. 60 гаруй тэрбум гэхээр үлдсэн дутчих юм байна тий? Үгүй. Мөнгнүүд нь байж байгаа байх. За та бүхэндээ мэдээллийг Улсын хурлын эдийн засгийн байнгын орооны дарга Дамбарчрын яриаг шууд амжилт үзүүллээ. Тэгэхээр арилжааны банкудад хийх шалгалт болоод капитал банкнд одоо төр хэмжээний мөнгө алдсан байгаа. Энэ мөнгийг иргэн төвлөрүүлэх тал дээр хэрхэн ажиллаж байгаа вэ гэдгийг тодрууллаа. Зарим юм та бүхэндээ мэдээллийг төрийн ордноос шууд амжилт үзүүллээ. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Сүүлэн үед засгийн газар улсын их хурлын түвшинд яригдж байгаа оюу толгойн хөрөнгө оруулалтын асуудал, Rio Tinto компанийн зүгээс Далдуурхаан бүтээн байгуулалтын зардал, геологийн нөхцөл байдлаас шалтгаалаад өссөн зэрэг асуудлаар Уулуурхаан хүнд үйлдвэрийн сайд Сумын авцраас тодрууллаа. Оюутгын Далдуурхаан зардал нэмэгдэх болсон. Энэ нь одоо бас геологийн өвчин зүйлтэй холбоотой гэдэг ийм мэдээллүүд гараад ирсэн. Энэ талаар албан ёсоор засгийн газарт хандсан зүйл байгаа юу?
За яг одоогор аль бие ёсоор бол хандсан зүйл бол алга байна. Зүгээр хувьцаа эзэмшлийн зүгээс ялангуяа Риотонтой компани зүгээс бол олон улсад бол ер нь бол энэ оюу толгойн талдвархан бүтээн байгуулалтын геологийн одоо нөхцөл бол бас хүндрэлээ. Тэр нь одоо юу гэсэн үг вэ? Нөгөө тооцоолоогүй чулуулагийн хатуулаг дундаа тэр геологийн чулуулагийн бүтцийн нөгөө тооцоолж исэн тооцоолтууд нь хагарлын тийм одоо судал одоо дайрсан гэдэг иймэрхүү одоо тайлбарыг бол хүргэсэн байлаа. Тэгэхээр нэг хувьцааны үнэ анш чинь $3-аас одоо 0.6 цент рүү хүртэл буусан. 2019 тэг $3-аас одоо 0.6 цент рүү болоо штэ. Өнгөрсөн өчигдөр байна уу? Өчигдөр өнөөдөр 2 байх. Дамнаад. За 19 оны 1 сард бол компани одоо нийт зах зээлийн үнэлгээ нь бол $2.3 тэрбум байсан. За өнөөдрийн компани нийт үнэлгээ бол нэг 1 тэрбум 290 сая доллар байх болж байгаа. Тэгэхээр ер нь бараг дахин шахуу үнэлгээ бол бас унж байгаа. Тэгэхээр энд бас нөгөө дотоод улс төр за гадаад одоо бас энэ нөлөөллүүд за тэгээд нөгөө ажиллаж байгаа мэрэгжлийн хүмүүсийн зарим нэгэн одоо тооцооллоогүй нөхцөл байдал бол гарч ирсэн гэх. Тэгээд ингээд судлаад бас зүгээр яриад харилцаад ингээд яг мэрэгжлийн хүмүүстэй ярилцаад үзэхлээр зөвхөн одоо оюутлахад болгоомж яг тулгарч байгаа бэрхшээл биш. Индонез, Чили гэдэг одоо яг хүний уурхайн бүтээн байгуулалт явьж байгаа ийм одоо төслүүд дээр тохиолддог энэ зүйлүүд. Эндээс харин яаж хэрхэн гарах вэ гэдэг ийм шийдэл гарцуудаа бол зайлшгүй гарах шаардлагатай. Одоо өнөөдөр оюутлахад дээр 13 тэрбум долларын хөрөнгө оруулалтын асуудал яригдж байгаа. Энэ бол их том дүн. Харилцааны бараг 15-6 банк санхүүгийн нэгдлийн хүрээнд бол одоо бас нийлээд санхүүжилт одоо хийчихсэн. Тэгээ зөвхөн бидний зүгээс ч гэсэн одоо энд бас нэг ундууцах биш ер нь дэлхийн том одоо банкуд ч тэр за мөн 66% дээр 49%, 66%-аа 100%-гээ 100%-ийнхаа 49%-ийг олон улсын бирж дээр гаргасан шүү дээ. Туркоис хийл гэдэг. Тэр туркоис хийлийн 49%-ийн хувьцаа эзэмшигчнэр бас энд бол бас нэлээд бүхэн дугуй байгаа сорогтой байгаа. Тэгэхээр ер нь оюу толгой төсөлд тулгарч байгаа асуудал энэ бол манай төсөл учраас Монгол улсын л одоо нэр хүндтэй холбоотой асуудал. Монгол улсад гадаадын хөрөнгө оруулалт одоо орж ирэхтэй холбоотой асуудлууд араараасаа бас үр дагаврууд гарах учраас энэ дээр бол ер нь засгийн газрын зүгээс бол бас нэлээд бас ажлын хэсэг мэсэг өргөдсөн байдлаар гаргаж нэлээд нухацтай бас авч үзэх хэрэгтэй гэдэг ийм одоо байр суурьтай байгаа. За зөвхөн хүмүүс бас нэг оюутлогын төслийг одоо болиулна гацаах хэрэгтэй, зогсоох хэрэгтэй гэдэг ч юм ийм одоо өнцгөөс янз бүрийн хүмүүс одоо өөрсдийнхөө бодлыг хэлж байгаа. За төслийн хувьд бол мэдээж хувь нөлөөлөгчдийн зээлийн санхүүжилтийн хүүний асуудал гэж байгаа. Энэ бол нөгөө олон улсын төвшөнд лайбер дээр нэмэх 6.5 гэдэг. За тэр үед чинь лайбер 0.6 байлуу 0.5 байлуу тийм байгаа. Тэгээ ингээд бодглохоор 7% ч юм уу. За одоо ч лайбер бол 2.3 2.5 руу ч юм уу өссөн байгаа гэж би бодож байна. Тэгэхээр энэ хувь нөлөөлөгчдийн зээлийн санхүүжилтийн хүүг ер нь бид нар болох ёстой. Хоёрдугаарт бидний татварын асуудлыг бас бид нар ярих ёстой. Татвар дээр 155 сая төгрөгийн асуудал гарсан байна. За гуравдугаарт гэвэл 155 сая долларын асуудал гарсан байна. За гуравдугаарт бол энэ эрчим хүчний төслийн асуудал хэрэгж байгаа. Цэцлэгээ станц олон жил болж байгаа даа энэ. За дөрөвт нь бол энэ Өмнөд Монголын бүс нутгийн бас хөгжлийн асуудалтай гэсэн ийм дөрвөн одоо үндсэн зүйл бол угаасаа бас яригдж байгаа. Тэгээд засгийн газар дээр 17 оны 10 сард байна ажлын хэсэг байгуулаад бас нэлээд нухацтай зүйлүүдийг бид нар бас ярилцаад зээлийн санхүүжилтийн хүүгийн одоо бас буулгах ёстой. За саяны ярьдаг зүйлүүдийг л ярьж байгаа. Тэгээд их хурлын ажлын хэсгийн дүгнэлт бол гарсан. За мэдээж одоо шаардлагатай тохиолдолд одоо шаардлагатай арга хэмжээнүүдийг авах, цуцлах хүртэл арга хэмжээ авах хэрэгтэй гэдэг ийм одоо тайлбаруудыг үл их хурл дээр бас зарим нэгэн гишүүд бол яриад байгаа. Тэгэхээр оюу толгойг өнөөдөр бид нар бас зогсоох нь үр дүнтэй үр ашигтай одоо улс нийтээр олон улсын валютын сангийн хөтөлбөрт орцсон байгаа. Олон улсын 15-6 арилжааны банкуд бас санхүүжилт өгсөн тэд нар зүгээр суухгүй. Олон улсын санхүүгийн байгууллагууд IFC, Дэлхийн банк,
Азийн хөгжлийн банк гэдэг энэ дэлхийн томоохон одоо нэрвэнтэй банкуд бас санхүүжилттэй EBRD бас нийлээд бас Европын зэрэг босголтын банк бас зээлийн санхүүжилт өгсөн байгаа гэдэг. Ингээд араараас нь ингээд зүйлүүдийг бас үе шаттайгаар ингээд явсан процессыг цаашд өрнөх зүйлүүдийг бас ингээд хараад явж байна л да. Ер нь бол хэл хүндрэлтэй төвхтэй байдал руу бас орох гэдэг юм болгоомжил байгаад байгаа. Төслийн хувьд бол бид нар бас амжилттай хэрэгжүүлэх үүднээс сайжруулах зүйлүүд үнэхээр зайлшгүй байгаа. Ялангуяа энэ банк гэрээтэй холбоотой асуудал их хурлаараа оруулаагүй их хурлын гишүүд бас бухимдж байгаа. Ард түмний дуу хоолой төлөөлүүлсэн гишүүдийн дунд хэлэлцүүлэг явуулахгүйгээр шууд одоо засгийн газар шийдсэн өөрөө буруулсан гэдэг. Гэх мэтлэн ер нь бол буруутгах, зөвтгөх ийм зүйлүүд бол аль аль нь байгаа учраас энэ дээр бид нар бол хар цагааны бас нэг дэнсэн дээр зүг тавьж ийж тэгээд энэ гадны санхүүгийн байгууллагууд санхүүжилсэн байгууллагуудтай бид нар бас их учир зүг байдлаар бас ярилцж байж л одоо асуудлаас гарахгүй бол зүгээр нэг одоо талаалтаар ч юм уу нэг одоо шийдвэрээр гарчна гэдэг бол эргээд одоо жишээ нь энд албан болон албан бусаар чинь 45 мянган ажлын байр байгаа. Улсын төсөвд бас их хэмжээнд орж байгаа. Үйл ажиллагаа явуулсан цагаас Монгол улс төрийн татвар хураамж байдлаараа 2.3 тэрбум долларын одоо их усүр бид нэр авчихсан. За түүгээрээ дамжаад одоо Өмнө Говь аймагч гэсэн бүтээн байгуулалтанд санхүүгийн дэмжлэг бас үзүүлэл одоо ажиллаж байгаа. Гэх мэт зүйлүүд бол байгаа. Тэгээд ер нь менежментийн гэрээг одоо бас эргэж харах ярилцах зүйлүүдийг бол мэдээ засгийн газар их хурл дээр бас ярих бах. Тэгээд менежментийн гэрээ 8 жилээр нь одоо хийгээд ер нь болон бүтнэгээд асуудлуудаа тавиад явцсан. Одоо бас болохоо бүтгэе байлаа. Ер нь жоохон өндөрлөлтөй нөхцөл гарлаа гэдэг ийм асуудлыг тавьж байгаа. Тэгэхээр эдгээр зүйлүүдийг бол бид нэр ихсэн харьцуулж ийж ер нь мэдээж улсынхаа бас язгуур эрх ашиг энэ зүйлээ бас бодолцоод нөгөө талаасаа бас энэ салбарын хэмжээнд бас гадны хөрөнгө оруулалтыг татах ийм одоо асуудлуудаа давхар бас тооцоолож зөвл одоо хөдлөхгүй бол энэ бол түрүүний миний хэлдгээр нэг далаалтаар ч юм уу нэг шийдвэрээр ч юм уу энэ асуудлыг одоо шийдэхэд бол ихэнх төвхтөл авах гэж би бодож байна. Зардлын нэмэгдлийн засгийн газар хүлээн зөвшөөрөх юм уу? Одоо тэгээд энийг засаг дээр л одоо ярих байх. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Одоо харин та бүхэндээ маргаашийн цаг агарын хөтөлбөрийг хүргэж байна. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Халуун цэг мэдээллийн хөтөлбөр ээлжид дугаараа хүргэлээ. Амралтын өдрөө ая тухта сайхан өнгөрүүлээрэй.